За нийгмийн салбарт амжилттай манлайлж яваа хөдөлмөрч бүтээлч залуусыг урьж оролцуулдаг Залуу Лидер нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар эхэлж байна. За бид өнөөдрийн дугаартаа бүгд найрамдах Солонгос улсын захиалгын хослолын алдартай брэнд болох Arco valenoгийн Монгол дахь салбарыг хариуцсан захирал Батжаргалын Уянгийг урьж оролцуулж байна. Юуны маань энэ нэвтрүүлэгтээ, энэ сайхан нэвтрүүлэгтээ намайг гэж бас үнэлээд урьж оролцсон удалд маш их талархаж байна. Хамгийн бест нь юу вэ гэхээр ерөөсөө харилцааны соёл. Ерөөсөө харилцааны соёл гэдэг чинь бүр агуу том зүйл. Зөвхөн тань зориулсан хослохгүй. Ерөөсөө та дахиж давтагдахгүй, та өөрөө давтагдахгүй шиг Arco valenoгийн хослол таны сонгосон загвар, таны сонгосон даавуу, доторлогоо товч гэхээр ахуулаа зөвхөн таних байхгүй. Өмнөний үн цэнийг аяга ойлгосон. Яг хүний нутагт ганцаараа ингэж яхаар ч юмсаа аяга хэцүү. Бүр цааш нь байхгүй ч юм тийм. Би өөрөө шинэрсэн би одоо бэлтэж байгаа. Хүн өөрийнхөө сонирхлыг даган ажиллаж хөдөлмөрлөж чадвал өдөр тутамдаа аз жаргалыг ажилласаа мэдэрч амжилт гарган гялалцч болдгийн тод томрон жишээг энэ бүсгүйгээс харж болох юм. Гайхалтай хөдөлмөрч түүнийг хүсэл мөрөөдөл хувийн баримтлал хийгээд бизнесийн үйл ажиллагаатай одоо дэлгэрэнгүй танилцъя. За тэгэхээр байгаль орчны мэрэгжилтэй хүн яаж яваад энэ Солонгосын алдарт захиалгын хослолын брэнд рүү яваад орчихвоо? Би бас өөрөө амар гайхал байдгийн. Тэгээд миний хувьд бол ерөнхийдөө багасаа аягүй тийм фэшн талд аягүй тийм мэдрэмжтэй ч юм уу, аль эсвэл одоо юу гэдэг нь ер нь бол бусдаас аягүй онцлог ховсолдог ч юм уу, нэг тиймэрхүү талд аягүй тийм сонирхолтой байсан л та. За тэгээд ерөнхийдөө тэгээд нэг сургалтын төвмөө байгуулаад ингээл явж явах явцдаа угаасаа тэгээд найзтайгаа хамт Солонгос сурдаг байсан. Тэгээд хамтдаа энэ брендийг ингээ манай найз маань бол яг энэ тухайн төр брендийн одоо яг төвд нь ажилладаг байсан байгаа. За тэгээд тухайн одоо брендийг Монголд ингэж авчирхад бол хамгийн гол үүрэг оройлтоо манай найз Чингис Цогтойр гэж байгаа. Чингис гэдэг найз маань байгаа. За тэгээд хоёрдугаарт бас мэдээж аливаа бизнес чинь хамтрах маш их хэрэгтэй. Тэгэхээр бит хоёрын ерөнхийдөө одоо юу гэдэг бизнесийн хамтрагч чинь зан характер те одоо ихтгэлцэл маш олон зүйл дээр айгуу тийм шаардлага хангасан байх хэрэгтэй. Бид хоёр бол ерөөсөө барыг нүдээ ингээл ойлголцдог тийм дотны найзууд. За тэр ч утгаараа ерөөхдөө хамтарч ингэж юм инги залуу хүмүүсээ тий хоёлоо зүтгэн энэ брендинг Монголдо сууршуулъя гэд ингээд өдийг хүртэл айгуу тийм сонио уурсгалаараа айгуу тийм ингээл ороод ирсэн. Тэгээд яалтчгүй миний айгуу дуртай салбар яг фэшн талтай болохоор тэгээд тэр дундаа яг бүр ингээд эрэгтэй хүмүүсийн хамгийн дуртай захиалгын хослол гэдэг утгаараа тэгээ эмэгтэй хүн одоо ингээд ажиллаж байна гэхээр бас сонирхолтой тийм. Тэгэхээр Arco valeno брендийн хувьд юугаараа ялгаатай яагаад ингээд энэ Arco гэдээ яриад байгаа юм бэ гэхээр Arco valeno брэнд маань өөрөө Солонгос улстай яг одоо бүр Солонгос улстай бүр номер 1 захиалгын хослол. Одоо бидний үздэг драма, ямар нэг ангид кино байна тий. Маш олон одод ерөөсөө одоо жишээ нь Rain ч юм уу тий. Ер нь бол бидний маш сайн мэддэг Солонгос одууд маань Arco valenoгийн одоо сонголт байхгүй. Ерөөсөө Arco valenoг сонгосон Arco-гоор үйлчлүүлдэг байхгүй. За хоёрдугаар том давуу тал нь юу гэхээр Солонгостой номер 1 брэнд болчихлоо. Яагаад номер 1 брэнд болсон юм бэ гэхээр маш олон үйлдвэр байдаг л да, жижигхэн үйлдвэр байдаг. Гэхдээ Arco valeno маань одоо амархнаар ярих юм бол маш том үйлдвэртэй, цор ганц хувийн үйлдвэртэй гэсэн. Зөвхөн Arco valenoгийн хувийн үйлдвэртэй гэсэн. Одоо жишээ нь зүгээр брэндүүд чинь тэр оёдлын газар өгвөл, энэ оёдлын газар өгвөл ингэдэг шиг. Ер нь бол Arco тийм байхгүй. Ерөөсөө л тухайн яг брэнд, яг Arco valeno яг тэр үйлдвэртэй л явагддаг. Тухайн одоо хэрэглэгч одоо юу гэдэг нь те баг зэрэг одоо захиалга одоо яалаа. Тэгээд тухайн зэрэг хэрэглэгч өмсөж үзээд за нэг баг зэрэг ийм урт байна, ийм байна ч юм уу жижиг сажиг засвар гарсан тохиолдолд бол манайх бол тэрийг Монголдо хийчдэг байгаа. Манай дизайнер, манай одоо эдэлчин ихч маань ерөнхийдөө тэр дорн шууд засаад янзлаад өгчдөг болохоор ер нь бол тэр тал дээр хэрэглэгчд илүү манайхаа тэр тал дээрээс нь үнэлж сонгох юм болоо гэж бод. Тийм ч учраас одоо хүртэл Солонгост тэр дундаа ганцхан Монгол гэлтгүй Хонконгод бас гарцсан байгаа. За тэгээ Макаод гарцсан байгаа. Ер нь бол олон улсад 5 улсад ерөнхийдөө гарцсан байгаа байхгүй. Arco valeno брэнд маань. За Уянга маань байгаль орчны мэрэгжилтэн. Тэгэхээр ер нь яг наривчлаад авч үзвэл ямар мэрэгжилтэй вэ? За яг нэг байгаль хөрөөлөн орчин судлал гэж нэг тийм мэрэгжилтэй. Ер нь бол ховор эмгтээчүүд аягүй ховор сурдаг. Тэгээ нарийн мэрэгжил дондаа болохоор уулуурхаа нөхөн сэргээлт. Бүр ховор эмгтээчүүд энэ чиглэлээр аягүй ховор сурдаг байна.
Тэгэхээр анх Солонгост очоод төрсэн сэтгэлдээ хуваалц. Ер нь хилийн дэс салхуу үзэж байгаа хүмүүс бол их сонир мэдрэмж төрдөг шин. За яг миний хувьд болохоор өөрөө айлын ганц охин тэгээд ганц охин болохоор тэгээд амар ирэх өссөн. Тэгээд амарцсан 10 жилээ төгсөөд Солонгосыг зорьсон. Тэгээд жоохон 17 настай тэгээд анх явбал жоохон хэцүү байсан л да. Тэгээд нэг жилийн хугацаанд ерөнхийдөө нэг хилээ бол жилийн хугацаанд хангалттай сураад жилийн хугацаанд хамгийн одоо бүр дээд оноог нь авах юм те. Тиймэрхүү байдлаар айгүй хичээл сурсны. Тэгээд ерөнхийдөө маш их зүйл сураад ирсэн шүү дээ Солонгост. Ер нь бол хов хүн гэдгээс талаасаа соёл талаас маш олон зүйл сураад ирсэн. Ер нь сурж байгаа үеднүүд хажуугаар нь бас цагийн ажил хийдэг шүү дээ. Тийм ажил хийж юу юм бэ? Жинхэнэ л нөгөө нэг цагийн ажил хийж өстой нэрээ муу мухай ажил хийж үзэл амьдралыг л амар ойлгосон шүү дээ. Тийм өмнөний үн цэнийг айгүй ойлгосон. Яг л нөгөө айгүй ирэх байсан, ирэх танхил өссөн болохоор чинь яг хүний нутагт ганцаараа ингээд яхаар ч юм бас айгүй хэцүү. Тэгэл янз янзын ажил хийгээл тэгэл мөнгө гэдэг чинь ийм амар юм байдаг юм байна гэдгийг айгүй ойлгоод ирсэн шүү дээ. Тэр хамгийн анх хийжсэн ажил ямар ажил? Хамгийн анх хийжсэн ерөөсөө миний санаас гардаг байхгүй нөгөө нэг хилийн бэлтгэлийн яг нэг 14 оны амралтаараа нэг вайнад цуг нэг ийм ажил байна. Тэгээд хоёулаа нэг амралтаараа нэг ажиллаад байрныхаа мөнгө хичгсэн олчих. Тэгээ ажилласан чинь нэг календарын үйлдвэр байсан. Тэгээ бүр ингээ бүх юм ийм одоо юу гэдэг автоматчлагдсан. Тэгээд ерөөсөө яг нэг би нэг юм машин дээр ингээл хуваарлагдсан. Ерөөсөө гар ерөөсөө ийм. Тэгээ бүр ингээ гар амар ядраал ингээл жоохон ингээ амраа суужсэн чинь нэг одоо юу гэдэг тэр үйлдвэрийн дарга нэх юм уу? Дарга нь ингээ миний толгоон дээр ингэдэг байхгүй. Тэнгөт нь би нөө амар юу гэл хэцүү байж тэгээ хүн ингээ толгоонд төрөхөр чинь тэгээд солонгосоор ярьж чадахгүй монголоор ярихаар тэр хүн ойлгохгүй амар шар хөдөлчлээсэн л та. Айгу зөв шартай би ер нь бол өөрөө тэгж боддог. Тэгэл за гэж шууд ажиллая гэж дуусчихсан байхгүй. Айгу санаанаас гардгүй шүү дээ тэр ажил ерөөсөө. Амар ядардаг. Шарн хөдлөөдтэй хилээ мэрийгэл сурсан. Тийм ер нь бол би өөрөө хилээ сайн сурч ш би тэр хүнд өөрийгөө сайн ойлгох учраас дараа нь бол өөдөөс нь тэгэл солонгосортой жигнэлж байна. Яг нь миний өөрийн бүр 100% туршлагаас ярих юм бол ер нь бол би хар ажил хийж үзээгүйш би хийж үзсэн. Маш хэцүү байсан. Өстой гэртээ энэ Монгол одоо эх орондоо хийж үзээгүй ажлаа хийж үзчихсэн. Би тэрэн дээр тэгтээ айгуу сайн ойлгосон. Мөнгө гэж амар юм том хүчтэй зүйл байт юм гэдгийг ойлгосон. Тэгтээ энийг дандаа юм хар ажил хийгээд ээж болохгүй гэдгийг би айгуу тэр дороо айгуу сайн ойлгосон л да. Яагаад вэ гэхээр чи зүгээр яг тухайн тэр оронд нь очиж амьдарч ажиллаж сурах гэж байгаа юм бол хилийн төгс сурчих. Хилээ чи төгс сурсан байхад бол чи хүний дор хар ажил хийхгүй гэдгийг би айгуу ойлгосон. Тэгэл ерөөсөө л би хар ажил хийдэг байсан ч гэсэн би хилээл ерөөсөө жилийн дотор би үнэхээр нүдсэн л те ялцчихгүй. Тэгээд хилдээ бол хөлтөө гэдэг шиг тэгэл хилээ маш сайн сурсан. Тэгээд хар ажил бол тэгээд хилдээ бол хийгээгүй. Солонгос бол төгс. Да ер нь бол бас нэг хүмүүжээд ер нь бол байгаа тий хангалттай. За яаж явж байгаа тийм бизнесийн салбар руу орж байгаа? Гэхдээ харин би бас өөрийгөө гайхаад байдیں۔ Одоо яг үндэсний яг төсөж ирээл үндэсний цэцэрлэг төрөлөнд ажиллаад за тэгэл нэг нам солигдоод тэгэл нэг залуучууд нь тэгэл ажилласаа шууд ингээл гарах ч юм уу тиймэрхүү байдал үүсэл тэгээд эхлээд бол нэг 2-3 сар ерөөхдөө гэртээ байсан. Тэгээд ерөөсөө яахаа мэдэхгүй. Яг нөгөө төсөж ирээд яг Монголд олон жил амьдраагүй учраас яг яахаа мэдэхгүй байж байгаа. За эхлээд ямар ч гэсэн чаддаг зүйлээсээ эхлэе гэж бодоод солонгос хэлээ ашиглаад ямар нэг юм хий гэж бодоод нэг сургалтын төвийг амар зориг гаргаад ээжээс нэг багахан зэрэг нэг дэмжлэг аваад эхлүүлчихсэн. Хэлний сургалтын төв. Тэгэл гэж урсгалаараа тэгэл айгүй гоё хүмүүсийн итгэлийг дагаал тэгэл ерөнхийдөө одоо хүртэл ажиллаж байгаа. Юхаг центр тий, Юхаг центр гэдэг. Яг монголоор Юхаг центр ч юм болохоор гадаадд суралцах гэсэн үг байхгүй юу? Гадаадд суралцах төв ч юм уу тиймэрхүү. Одоо үйл ажиллагааны яваад ер нь хэдэн жил болж байна? Одоо жил яг 6 сар болж байна. Тэгэхээр Arco valeno гэх брэндийн захиалгын хослолууд ер нь юугаар ялгаад байна? Ер нь Солонгост энэ чиглэлээр айгүй олон тийм захиалгын компаниуд айгүй байдаг юм байлаа. Тэгэхээр яг юугаараа ялгаад байгаа гэж ерөөсөө онцлог давуу тал юм хэлвэл. За нэгдүгээрт ерөнхийдөө ийм байдгийн хувцас захиалгын хослол гэдэг энэ хоёр өвөг маань өөрөө нэгдүгээрт айгүй маш олон одоо маш зөрүүтэй. Солонгос улсын хувьд болохоор оёдлын газар бол маш олон байгаа. Бүр маш их.
Бүр жижигхэн бүр маш их байгаа. Тэгэхээр Arco valeno брэндийн одоо яг энэ одоо хослол бас адилхан харахад л хослол байгаад байдаг. Яг юугаараа ялгаатай юм бэ гэхээр ерөөсөө тэр чигээр зөвхөн тань зориулсан хослолохгүй. Ерөөсөө та одоо дахиж давтагдахгүй, та өөрөө давтагдахгүй шиг Arco valenoгийн хосол таны сонгосон загвар, таны сонгосон даавуу, доторлогоо товч гэхээр ахуулаа зөвхөн танихгүй. Тэгэхээр тэр юугаараа давуу талтай. Хоёрдугаарт оюутал хийц тий материалын чанар гэдэг ерөнхийдөө маш олон давуу талтай л да. Тэрийг ярих юм бол бараг нэвтрүүлгийн цаг хөрөхгүй. За хоёрдугаар үйлчлүүлэгчтэй хэрхэн хурж ийна гэхээр за үйлчлүүлэгт одоо ингээд орж ирлээ тий. Одоо мэдээж ингээд харах юм бол одоо ингээд тойроод битүү хослууд байна л да. Энэ хослууд нь бол мэдээж бэлэн хувцас биш. Манайх бэлэн дэлгүүр биш учраас энэ олон хувцснууд нь байгаагийн учир юу вэ гэхээр тухайн тэр хослолын хийц, загвар тий материалын чанар одоо энэ ингээл дэлгүүрт ингээл өлгөөтэй байгаа ирнэ хувцс чин ганд нь одоо тий өмсөөл бөөстөн ч юм уу манай нэг тийм байдаг ш. Тэгэхээр ер нь тэр тал дээр тэр давуу талыг харуулахын тулд маш олон загварын маш олон давууны төрлийн хослуудыг ерөнхийдөө дэлгүүр дээр байршуулж тавьсан байгаа. Одоо Arco valenoгийн Монгол дахь салбарын үйл ажиллагаа яаж явагдаж байна? За үйл ажиллагааны хувьд бол яг Arco valeno брэндийн яг үйлчилгээ Солонгост яг яаж явагддаг? Яг Монголд яг тэгжил явагддаг. Мэдээ захиалгын хуудас нуртал бүгдээрээ Солонгос төр тий. Яг бүр яг тэр чигээр явагддаг. Одоо энэ жишээ нь ингээд Итали яг 1900 тийм 63 он яг энэ бүр айгүй алдартай давуу байхгүй юу? За одоо жишээ нь энэ бол ерөнхийдөө бас үнийн хувьд ч гэсэн маш үнэтэй. Олон жилийн түүхтэд давуу гэдэг учраас айгүй үнэтэй. Ер нь 2 сая 800-аас дээшээ. За тэгэл 4 сая 5 сая хүртэл. Тэгэл ерөнхийдөө одоо энэтэй энэ солонгос давыг яг харьцуулаад яг ингээд бариад үзэх юм бол шал өөр. Одоо наатахаа барьж үзье. Энийг барьж үзье. Бүр асар ялгаатай яг тийм. Одоо ерөөсөө энийг хараа. Одоо юунд байх вэ? Энэ ерөөсөө нарийн ширхэглэн тэгээд удаан хадгалах одоо яг нэг тусгай нэг давааны нэг үйлдвэрлэх арга байна да тий. Тэгээд дээрэс нь нэг загвар хийц байна. Олон жилийн түүх байна. Шал өөр гас тий. Захиалгын хослолыг ерөөсөө тухайн одоо захиалагчд бол 100% сэтгэл ханамжийг өгч явах зорилттой л гэж би ойлгоод байна. Бэлэн хувцас бол хүн өмсөд бол хүн болгон ижилхэн байхгүй, сонирхолтой ижилхэн байхгүй тий. Тийм. Тэгэхээр одоо энийг ингээ харах юм бол ерөнхийдөө ингээл одоо тухайн тэр хэрэглэгч одоо ямар одоо өөрөө иймэрхүү зураг байвал иймэрхүү хосол гэж ирдэг байхгүй. Тэгээд тухайн тэр хэрэглэгчд хүнд одоо ийм давуу одоо жишээ нь энэ тэ солонгосын давуу байлаа гэхэд ийм танд ийм давууны төрөлт сонгоно одоо доторлогооны иймэрхүү товчны иймэрхүү байдлаар гээд. За тэгээ хэмжилтийн хувьд болохоор ерөөсөө биений бүх хэмжээг авдаг байгаа. Тийм ерөөсөө биений бүх хэмжээг авна. Тэр ч утгаараа бас энэ даунууд маань хамгийн гол нь ерөөсөө жил болгоны коллекшн өөр гэдэг учраас ерөөсөө тавтагдахгүй. Бүгд ерөөсөө тавтагдахгүй. Тийм ерөөсөө жил болгоно ерөөсөө даун тавтагдахгүй. Мэдээж яг нэг Италийн даунууд чинь яг тэрүүгээр бас айгу давуу талтай байдаг байхгүй. Одоо тэдэн оны дауу гэх юм бол аль болох удсан л дауу гэх юм бол тэр нь илүү бүр ингээд чанартай, илүү бүр юм гоё биенд сууж өгнө тий. Тэрүүгээр маш давуу талтай. Тэгэхээр улсуудын даунууд нь ерөөхдөө тэрүүгээр айгу их том зөрөгтэй байдаг байхгүй. Одоо энэ хавцтай даавал гэхэд бол ерөөсөө энэ жилийн коллекц. Тийм. Ерөөсөө л иймэрхүү байдлаар Arco ч бас яг тэрүүгээр айгу давуу талтай. Яг манай брэндийн бас даунууд бас ингэж гардаг байхгүй. Яг манай брэндийн нэртэй даунууд. Одоо жишээ нь энэ ингээд цамцны даунууд байна. Ингээд цамцны даунууд. Тэгэхээр цамцаа та яг энэ даавыг сонгочих юм бол захаа сонгоно, ханцуугаа сонгоно тий. За загвараа яаж хийх юм гэдэг байдлаар маш олон. Ерөөсөө л тухайн дээр хэрэглэгч зөвхөн цор ганц, зөвхөн танд зориулсан гэдгээрээ маш том давуу талтай гэсэн үг. Италийн татан олтын хувьд ханаас яаж бодож байна? Ер нь Италиас бол авдаг юм шиг үү сорочон цамцны хувьд. За ерөнхийдөө Arco valeno брэнд маань өөрөө болохоор 4 улсын материалыг нийлүүлдэг байгаа л та Солонгостой. Тэгэхээр яг манай төв дээр ямар даавуу тухайн тэр үед одоо орж ирнэ ерөөсөө тэр маань салбаруудаа ингээд тараагдаа авчдаг байхгүй. За Arco valeno бол ингээд бүтэн болон хагас гар урдлаар ингээд захиалагчтай хувцас одоо ойж хослолыг ойж өгч байна тий. Тэгэхээр ер нь нэг юм хослол гарах хугацаа одоо гар дээр нь бэлэн болж очих. Хүртэл ер нь хэдий их хугацаа. За манайх болохоор ерөнхийдөө Монголд бол хийгддэг байгаа.
За тэгэхээр нөгөө нэг яг уг үйлдвэр маань алт руу хилсэнчлэн ерөнхийдөө Солонгост яг том үйлдвэртэй учраас за Монголоос яг юу хийгээд байгаа юм бэ гэхээр тухайн хэрэглэгч одоо захиалагчийн биенээс хэмжээ авах болон загвар дээр болон даавуу сонголт болон одоо товч доторлогоо гэх болон иймэрхүү сонголтуудыг захиалгын хуудсан дээр явуулснараа 10-аас 14 хоногт бэлэн болдог байгаа. Гэхдээ ерөнхийдөө нөгөө Солонгосоос наашаа хувцас маань ирэхэд нэг жоохон бага зэргийн хугацаа ороод идэг учраас 10-аас 14 хоног гэж ерөнхийдөө жоохон зайтаагаар автیں۔ Тэрнээс хувцсыг бол нэг 2-3 хоногт бол ерөнхийдөө хийгдчихдэг. Тий. Ягаад гэвэл маш олон ажилтдаг учраас. Маш олон салбар, маш олон захиалга орж ирдэг учраас 3 хоногт бол болчдөг. Гэхдээ нөгөө хэрэглэгчэд нөгөө нэг ямар нэгэн асуудал үүсэхгүй тулд ийм учраас ингэж байгаа. Монголд орохгүй гэдэг утгаараа 10-аас 14 хоногт бэлэн болно гэж хэлээ. Энэ юуны хувьд болохоор ингээ өрчихгүй. Одоо жишээ нь ингээ зүгээр нөгөө нэг дан одоо джинс мессен дээр өмсөхөр энэ болохоор Италид авахгүй юу тий. Зүгээр ингээ сул чөлөөтэй загвар, Герман хүртэл ийм чөлөөтэй загвар их. Иймэрхүү байдлаар. Одоо эдгээр чинь нэг хүний захиалсан бэлэн болсон. Тэгээ одоо энэ жишээ энэ зүгээр дандаа загвар юм. Энэ болохоор энэ харн болохоор бэлэн болсон загвар. Эзнээ хүлээж байгаа. Юм уу да энэ болохоор бас яг нөгөө size check хуцахгүй. Ерөнхийдөө яг нөгөө нарийн савтын юм байл хэлж болно. Энгүүр юм даа. Нарийн юу нэ? Материалын дээр өгөхгүй. Тий, ер нь тий. Энэ бол ерөнхийдөө яг одоо манайхаас яг хоёрхан гарч байгаа. Хоёрхан гарсан. Одоо энэ бас яг өөрчлөлөгчөө хүлээгээ байж байгаа. Тий. Тэгээ сайн манай зураг авалтанд нэг нь орсон. Намунаад өөрт нэг байгаа. Нэг байгаа. Тэгээ ерөнхийдөө тий. Ер нь загварын баг зэрэг өөрчлөөд адилхан даавуугаар хийсэн байхгүй. Тэрнээс биш тий. Тэрнээс биш бол дахиж одоо энэ материалаар одоо ийм гарахгүй гэсэн үг. Анх ер нь үйл ажиллагаа ерөөсө ганцаараа 100% эхлүүлээд эхэлжсэн гэсэн. Одоо л дизайнертайгаа цуг одоо үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр анхны одоо яг үйл ажиллагаа эхэлж байгаа үе ярил. За яг Arco valeno брэндийг яг үйл ажиллагаа эхэлсэн түүх бол ерөнхийдөө Солонгост одоо цуг суралцж исэн найзтайгаа хамтарч ерөнхийдөө энэ брэндийг Монголд оруулж ирээд те ингээд хамтарч ажиллаад за ерөнхийдөө бас нэг хувийн шалтгаанаас болоод манай найз маань Солонгос руугаа буцсан. Тэгэхээр тухайн дээрээ бол ерөнхийдөө ганцаараа бас ингээд айгу хэцүү байсан л да. Жинхэнэ нөгөө нэг цэвэрлэгчээс ахвал бүх юмаа хийдэг байсан, таасаа бүгдийг хийдэг байсан да. Тэгээд хүний хөдөлмөрийг бурхан хардаг гэдэг шиг ер нь бол хүн хөдөлмөрлөөд ирэхээр өөрчлөлөгчтэй болж байна те. Өөрчлөлөгчт маань сэтгэл ханамжтай байж байна. Байнгын одоо захиалчдаг болчлоо те. Тэгэхээр яалчгүй мэдээж би одоо хүн хүч нэмэх хэрэгтэй. Тэгжээж бас тэр тусмаа одоо өөрчлөлөгчд илүү хүрнэ. Тэгээд манай бас дизайнер маань бас илүү чадварлаг. Тэг надаас илүүтэйгээр бас илүү чадварлаг хүн байгаа учраас тэр тал дээр ерөнхийдөө одоогийн үйл ажиллагаа маань тэгж л явагдаж байна да. Тэгэхээр цаашдаа тэгэл ингээл тавруулаад цаашдаа тэгэл маш олон ажлын байр гаргахыг айгүйх мөрөөддөг залуу хүний хувьд. Гэтэ хослыг дагнсан энэ бизнесийг явуулж байгаа хувьд ер нь эрчүүдийн хувцлалт тал дээр ер нь их анхаарал хандуулдаг. Ер нь ажиглалт хэрэг хийдэг. Одоо яст яг нөгөө мэрэгжлийн өвчин гэдэг би өөрөө мэрэгжлийн хүн биш юм чинь. Гэхдээ яг мэрэгжлийн ингээд бүр яг ингээд ажиллаад ингээд ажилуулад ингээд явж байгаа бүр ингээд мэрэгжлийн өвчнөд болцсон юм шиг бэлээ ер нь ингээд одоо ямар нэг үйл ажиллагаанд оролцсон гот чинь эргэжтэйчүүдийн хослол за энэ гэсэн бай. За тэр нэг жоохон багтцсан байж гэдэг ч юм уу тий. Нэг тийм мэрэгжлийн талаас харах гадаг болцсон. Нэг тэрийг нэг жоохон янзлаад гिचгэнсэн. Тэрийг нэг дараа нэг гिचээсээгээд нэг зөвлөчихсэн гэдэг ч юм нэг тиймэрхүү одоо нэг сонир мэрэгжлийн өвчтэй ч юм болцсон байлээ. Тий. За мэрэгжлээр өвчлсөн бүсгийн хүүд ер нь залуус ер нь хувцлах соёлын талаар юу гэж хэлмээр байна. Ер нь энэ ойлголт бол одоо л ирчээ авчиж магадгүй. Ер нь бол бид нэр ерөөсөө хувцсыг одоо зөвхөн хувцс гэдэг утгаараа хүлээж авдаг. Яг загвар өөрийг нь илэрхийлэх зүйл гэдэг утгаараа л ер нь одоо сүүлийн үед л илүү давмгаа энэ талаар анхаарал хандуулж байгаа. За ер нь бол захиалгын хослол гэдэг маань тэр чигээр өөрөө одоо маш гоё л доо. Ягаад гэвэл хослол чинь костюм чинь ерөнхийдөө манайхан бол одоо хэдэн жилийн өмнөөс бэлнээр л хөдөлж авч л ямар нэгэн баяр ёслолд тааруулж өмсдөг байсан бол одоо бол ерөнхийдөө Монголд бол манайхыг оруулаад тоотой цөөхөн нэртэй ийм захиалгын хосол хийдэг тоотой газрууд байгаа. Тэрний нэг нь манай брэнд байгаа. Тэгэхээр залуучуудтай өгөх одоо юу гэдэг
хослыг яах уу, ийх үү гэдэг тал дээр зөвлөгөө хэлэх юм бол маш олон дутагдaltaй юунууд байгаа. Одоо зангаа зангидахаас ахуулаад тий зангаагаа яаж зангидах уу, за тэгээд зангааныхаа уртыг яаж тохируулаад байгаа. Зарим бүр ингээд өмдөөд авсан нэг тийм ийм амар урт зангаа зангидах ч юм уу тий. Эсвэл одоо юу гэдэг цамцныхаа одоо зангаа сонгох дээр бас айгүйх алддаг байхгүй. Одоо жишээ нь цамцныхаа өнгнөөс бүр ингээд одоо юу гэдэг цамцныхаа өнгөтэй адилхан зангаа зөөх ч юм уу, аль болох цамцаасаа ялгарсан тийм зангаа зөөх хэрэгтэй ч гэдэг ч юм уу. Айгуу тийм мэргэжлийн зөвлөгөөнүүд маш их хэрэгтэй байдаг. Манлайлагч лидер хүнийг онцолж хэлвэл юу гэж хэлэх вэ? Тодорхойлж хэлвэл. За миний хувьд бол манлайлагч гэдэг бол би манлайлагчийг айгүй энгийнээр тайлбарламаар байдгийн. Зүгээр л хүн болгон хөлтэй гартай, хүн болгон хичээвэл хийж чаддаг штэ тий. Тэгэхээр зүгээр л жоохон л хичээчих юм бол хэнийг ч манлайж болно гэж би өөрийгөө боддог байхгүй. Ямар ч хүнийг манлайж болох боломжтой гэж боддог. Нөө судалж үзсэн чинь GCI Rotary гэдэг олон улсын одоо юм байгууллагуудад ажиллаж байсан маа. Эндээс аягүй олон зүйл сурч авсан гэж. Тэгээ энэ ер нь юм сайн үйлсийн ер нь одоо хөтлөөрөө нэгдсэн залуусууд ажиллаад ер нь тийм нийгэмд сайн үр нөлөөг үзүүлэх гэж би ойлгосон. Яг нь эхлэл нь бол юм гэсэн юм яг Солонгос байжгаад Монголд ирээд ерөнхийдөө нэг багын найзуудаас илүү тэгээр зүгээр нэг танилын үр айгу багассан л та яг нэг Монголд удаан байгааг учраас за ямар ч үсэн эхлээд нэг гоё танилын өрөөтэй сайхан үеийнхаа сайхан найзуудтай болъё. Гэхдээ тэр дундаа бас айгу мэдлэг боловсралтай мундаг дандаа гадаадад төгссөн залуучууд ч юм уу тиймэрхүү ерөнхийдөө клубыг хайж агаад тэгээ манай найз маань ч гэсэн санал болгоод нэг ийм юм байдаг юм аа гэд. Тэгээд ерөнхийдөө нэг их тэнгэр аттракт клуб гэдэг тэр клубт элсэж ороод нэг жил гаруй ерөнхийдөө сайн дурын л үйл ажиллагаа шүү дээ. Ямар нэгэн тийм нийгэмдээ хандсан төсөл хэрэгжүүлнэ. Тийм ер нь бол тэр дундаа томоохон төсөл нь бол хавдар судлалын үндэсний төвд яг нэг хүүхдийн химийн өрөөг тогтчуулах тийм төсөл дуусгасан байгаа. Ер нь одоо юм сайн дурын ажил хийгээд хүн ер нь юуг ойлгож авдаг юм болоо? Өөрөө чинь хувьд юуг мэдэрсэн? За сайн миний бодлоор болохоор ингэдэг байхгүй юу? Хүн ер нь өөрөөсөө давж бусдад тусалж иж хүн юм сургадаг, одоо мэдэрдэг. Бид нар чинь зүгээр ингээл байгаа л байвал юу ч сурчгүй, мэдэхгүй яг урсгалаараа бид нар номоос одоо юу гэдэг ном уншлаа гэд тэрийг одоо хэрэгжүүлэхгүй бол сурахгүй шүү дээ. Тэгэхээр яг тэр сайн дурын байгууллаганд ер нь бол өөрийгөө сорин тэнгуүтэ өөрөөсөө давж бусдад тусалж байгаа учраас тэр хүнээс зүгээр ерөөсөө одоо хүнд тослох нэг тийм одоо баярлаа гэдэг үгийг авах амар гоё. Хүн ер нь өөрийгөө танихыг хүсвэл одоо нэг хамгийн дотны 5 хүнийхаар гэдэг тийм үү. Тэгэхээр ер нь ийм сайн дурын одоо үйл ажиллагаанд оролцъё гэсэн ийм эрэ сэтгэлгээтэй хүмүүс одоо уянгаад ямар мэдрэмж өгсөн бол юуг ойлгосон бол тэр хүмүүсээс ер нь ямар мэдрэмжийг авдаг вэ? Ер нь тийм шүү. Яг нэг хүнийг найзаар нь дүгнэн гэдэг шиг яг тийм байхгүй. Тэгээд одоо миний хүрээлэл бол маш олон хүрээлэлтэй айгүй гоё. Би тэр одоо их тэнгэр аттракт клуб гэж байна тий. GCI салбар байгууллагын одоо маш мундаг одоо компаниудын захирал ч юм уу тий. Тэр хүмүүсээс маш их зүйл сурдаг байхгүй юу би. Юуг сураад байна гэхээр зүгээр л наад захын жишээ нь хүнтэй мэдлэл сурах. Тэгээд үгээ цэгнэд сурах, хүнийг сонсож сурах тий. Маш олон зүйл сурдаг. Одоо энэ бол яг айгүй том туршлагыг ерөнхийдөө олж авдаг тэр хүмүүсээс. За Бат Жаргалын Уянга гэдэг хүн өөрийгөө нэг өгүүлбэрээр тодорхойлж хэлвэл юу гэж хэлэх вэ? Ямар хүн гэж хэлэх вэ? Зүрүүд Уянга. Зүрүүд ерөөсөө зүрүүд. Гэхдээ зүрүүд нь муу биш. Айгүй зөв тал руугаа зүрүүд байдаг. Зүрүүдлээ заавал өөрөөрөө одоо бодсон, төлөвсөн ажил байгаа шүү дээ. Яг тэр зүрүүд чанараа гаргаад яг тэрүүгээрээ би ажиллаа гүйцэтгэдэг гэх юм уу та. Ер нь бол яг миний бодол бол одоо яг ажлын явцад бол хоёр хүмүүсийн одоо харилцааны хувьд бол яг бас тэр бол бас байж болох асуудал. Яг ажлын явцад бол ер нь бол зүрүүд уянга гэж хэлнэ. Тэгээд зүрүүдснээрээ би өөрийнхөө юм хийж чадчихагаа гэж бодож байгаа. Тэр нь уянгагийн гэр бүлээсээ олж авсан хүмүүжил гэвэл ямар зүйл байдаг бол хүний бас нэг суур төлөвшөл хүмүүжил айгүй нөлөөлдөг шүү дээ. Тийм. Хүмүүжил бол ерөөсөө хүн чинь тэгэл аав ээжигээл харж л уусаа хүмүүжин штэ. Тэгэхээр миний хувьд бол би ээжигээ харж хүмүүжсэн. Ээжтэй хоёулах нь өссөн. Тэгээд миний ээж бол ерөөсөө л зүгээр миний зүгээр одоо юу гэдэг
яг тэр чигээрээ миний үлгэр дуурайлал. Би тэр хүнээс л айгүй үлгэр дуурайлал авч ингэх хэвээр гэдгийг зүйл сурсан. Тэгээ би ээжтэйгээ айгүй найзрахыг гэдэг байхгүй. Би жоохондоо ер нь бүхэл юм одоо ээжтэйгээ ярилцдаг. Ээжээ нэг ингэчлээ тэгчлээ хүүхдүүд чинь яагаад гэдэг штэ. Би айгүй тийм одоо нээлттэй ээжтэйгээ. Яг ээж чи ер нь байнга захиж хэлдэг үг гэвэл ямар үг хэлдэг вэ? Миний ээж бол хүнд хизээш бити хотлаа яар гэж хэлдэг. Ер нь бол худлаа л ярьж болохгүй. Юм үнэн бүхэн сайхан байдیں۔ Худлаад бити яриагаа л гэж хэлдэг. Энийг бол өөрөө өстө яг тий бүр тий худлаа ярьж болохгүй. Угаасаа тий бүр худлаа ярих юм бол бүр ингээс салгандаг бүр тий. Тэр яг хувийн амьдралдаа өөртөө ч гэсэн яг за би худлаа ярихгүй гэдэг шаардлага бол өөртөө тавьж байгаа баримталдаг баг. Яг өөрийн чинь зүгээс бас одоо олж авсан зарчим баримтлал гэвэл ямар зүйл байдаг болоо? За хувийн талаасаа нэгдүгээрт ямар ч байсан хүний үгийг сонсох гэж маш их хичээдэг болсон. Яагаад вэ гэхээр айгүй хит нөгөө нэг нээлттэй байгаад ирэнгүүт чинь нөгөөх нь нөгөө талаасаа сөрөг одоо зан чанар болоод хувирчиж байгаа юм л да. Одоо хүн одоо намайг одоо зандрах ч юм уу те надад одоо шүүмж хэлэх юм уу тэр тохиолдолд би жоохон тайлбар тавих гэдэг байсан. Тэгэхээр би энийгээ өөрөө алдаагаа мэдж байгаа ирнэ. За ер нь болохгүй юм биш үү те яг маш олон төрлийн хүмүүстэй харьцаад ирэнгүүт чимээгүй байсан үн л хожино. Тэгэхээр чимээгүй л хүний үгийг сонсож сур гэдэг вирус миний баримтлал ерөөсөө тэр чимээгүй л байх гэдэг болцсон байлээ. Ер нь бол яг цаг хугацаа чинь тэгэл чимээгүй байсан хождог юм байна лээ би тэрийг мэдэрсэн. Тэгэхээр Монголын ноёдлын салбарт ер нь ингэж брэнд болгож гарч ирэх тийм боломж нөхцөл юу гэж харагдаж байна? Яг хөө шинээрөө. За яг хөө зур Arco valeno-гийн хувьд болохоор бас яг бусад брэндүүдээсээ бүр илүү нөгөө давуу тал болж байгаа чанар нь альтрон хийсэнчлэн яг солонгонд бол яагаад тослыг өнгөөр нь өмсөж янз янзын гой гой загвараар өмсөж болохгүй гэдэг одоо ер нь зорилттойгоор ерөнхийдөө байгуулагдсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр чутгаараа ерөнхийдөө би бас боддог байхгүй юу яг өөрийн гэсэн яг гой брэндтэй бас өөрөө бас нэг фэшн талдаа ерөнхийдөө аюу тийм нэлээд сонирхолтой. Тэгээд ерөнхийдөө бол Монголын зах зээлд бол одоо яг фэшн болж ихэнх яг хүчээ авч эхэлж байгаа гэж би бодож байгаа. Маш хүчтэй, маш мундаг загварлаг, маш одоо чадварлаг тийм дизайнерууд байна тий. За ойдлчны хувьд бол яг манайхан нэг тийм өрөөсгөл ойлголт байгаа гэдэг. Юм ойдог гэхээрээ нэг зүгээр л нэг тий одоо юу гэдэг нэг юу гэдэг ажилгүй, мэрэгжилгүй гэдэг байдлаар нэг тийм манайхан нэг тийм ойлголт байгаа гэдэг байхгүй. Тэрийг айгүй эвдэхээр тийм одоо ажлын байр гаргах ч юм уу тиймэрхүү байдлаар яг ойдлчин бол ер нь бол хамгийн айгүй гоё хамгийн бест ер нь бол мэрэгжил гэж би боддог байхгүй айгүй хэн болгон чадаад байхгүй шүү дээ. Тэгэхээр яг тэрэн дээр тулгуурлаад ч юм уу яг тэр ойдлчин зүгээр ойдлчин гэдэг нэрнээс нь илүү бас одоо юу гэдэг өндөр зэрэглэлтэй одоо манай ойдлчид мэдээж одоо нөгөө чадвартай чадварлаг гэдэг шиг манай Монголд ч гэсэн яг тийм чадварлаг ойдлчин гарах үз байдлын одоо яг тийм брендийг үүсгэн байгуулъя гэж би айх боддог байхгүй. Гэхдээ тэрийг бас миний мөрөөдөл учраас бас яг нарийн ширийн бол бас ярмааргүй. Тийм. Ер нь бол яг ойдлчин гэдэг энэ одоо Монголд энэ нөгөө нэг зүгээр энгийн ойдлчин гэдэг юу гэвэл энэ ойдлчин гэдэг мэрэгжил чинь ийм мэрэгжил штэ тий. Ийм мундаг штэ гэдгийг л айгу тийм харуулсан чадрыг харуулсан нэг тийм брендийг ер нь бол боломжтой гэж бодож байгаа. Миний ойлгоод судалснаар ер нь Монголд яг юм одоо захиалгын хослолын чиглэлээр яг мэрэгсэн эсвүүрчин ойдлчин байдаггүй гэдэг нэг тийм зүйлэг. Яг мэрэгжлийн үү? Яг мэрэгжлийн мэрэгжлийн хувьд бол байгаа. За ерөнхийдөө бол яг бүр одоо мэрэгжлийн одоо яг сургуулийн сураад төгсөөд яг яасан тийм захиалгын хослол одоо бичээх те мэдээж тэр чинь нөгөө сургуульдаа энэ чинь маш олон төрлийн хувцаар одоо мэдээ зааж байгаа сургаж байгаа тий. Яг мэрэгжлийн төвшин Солонгостой харьцуулаад яг мэрэгжлийн төвшөнд авах юм бол яг тэр тал дээр бол ерөнхийдөө байхгүй гэж бас ойлгож байна. Зүгээр энгийн нөгөө нэг подолд одоо түрээслээд байдаг их нар бол маш чадвартай мундаг. Ерөнхийдөө зүгээр одоо тухайн тэр мэрэгжлийг одоо эзэмссэн олон жилийн туршлагатай хүмүүс чинь ер нь бол бичээгийг бол гайгүй ерөнхийдөө баг хийчихэн штэ. Тэгэхдээ тэр хүмүүс яг нөгөө нэг тухайн одоо он цаг үеийн одоо дизайн те одоо фэшн тал руугаа одоо тэр нь одоо юу жоохон дутагдaltaй тал ч юм уу те тэрийг жоохон дэмжиж өгчих юм бол маш олон чадварлаг ойдлчин гарах боломжтой гэж би боддог шин.
Тэр Уянга өөрийнхөө брендийг бий болговол яг үндэсний хэв шинжээг нь захиалан хослол чингээ гэж бодож байгаа юм. Үгүй. Тэр бол миний сонирхол бол биш. Тий. Тэгэхээр хүн болгон сонирхол байдаг шиг тэгээд миний сонирхол бол биш. Тэгэхээр би өөрөө шинээр сэтгэн, би өөрөө шинээр одоо бүр цааш нь байхгүй ч юм тий. Тийм би өөрөө шинээр сэтгэн би одоо бэлтэж байгаа. Одоо амжилт гарах гэж чи юу нөлөөлсөн бол одоо үйл эрхэлж байгаа бизнес чинь тэр одоо өөрөө хувь хүн тал дээр ч тэр ер нь юм амжилттай явж байгааг одоо Уянгад хэн юу нөлөөлсөн бэ? За амжилт би нэг амар сүртэй амжилт үзүүлээгүй ч гэсэн яхаа үеийнхэн дундаа бол багахан нэг амжилт үзүүлэх гэж хичээж явж байгаа юм ихтэй үнэлтэй. Тэгээд нэгдүгээр одоо өнөөдрийг хүртэл одоо магадгүй одоо энд ингээд надаас ярьцлага авч явах энэ өдрийг хүртэл бол би маш том хариуцлагатай би их хүн болсон ээж хүн учраас ер нь бол маш том хариуцлага надад ирсэн л дээ. Тэгэхээр би одоо хүүхдтэй үлгэр дүүрээ сайн ээж байхад төлөө миний ээж одоо юу гэдэг те одоо охиндоо сайн ээж байхын төлөө зүтгэсэн шиг би бас мөн адилхан одоо тааж гисэн их хүн бол мэдхээр тэгэхээр хүүхдтэй маш том хариуцлага гэдэг утгаараа хичээхээс өөр арга байгаагүй хичээх ёстой хүн ганц л амьдрна тийм хүн тэгэл шалтан ирсэн бол шалтан буцна гэдэг шиг тэгэхээр өөр хүүхдээ үлдээж байгаа юм чинь одоо өрмөн үлдэх хорвоод нэрмэн цэвэр бай гэдэг шүү дээ тэгэхээр яг л тийм хариуцлага юм уу да хариуцлага нэрээс л хичээсэн маш завгүй байдаг би маш их ажлыг амжуулдаг. Өөрөө чи ажигласнаар амжилт гэдэг ямар хүн дэрдэг юм санагдаж байна. Амжилт гаргая гэж ер нь хичээж байгаа маш олон залуу байгаа. Тэгэхээр ер нь амжилттай явж байгаа хүмүүс төр нийтлэг 1 2 ч ганц 2 бол зам чанар бол нийтлэг байдаг байх гэж би бодоод идэв. За миний хувьд бол яг зүгээр яг үеийнхэн дундаасаа бол баг зэргийн амжилттай явж байгаа. Гэтэ би болоогүй би энэгээр ханаагүй. Надад маш олон том зорилго байгаа. Маш олон том зорилго мөрөөдөл байгаа. Тэгэхээр ерөөсөө амжилт ерөөсөө л тууштай байх хэрэгтэй. Тууштай байснараа хүн одоо юу гэдэг ерөөсөө амжилтын багахан үзүүрээс атгахад ерөөсөө айгүй амархан байхгүй. Манайхан монголчуудын айгүй том одоо юу гэдэг дийлэнх алдаа гаргадаг зүйл нь юу гэхээр нэг одоо юу гэдэг тухайн тэр одоо эхлүүлсэн ажил нь ямар нэгэн асуудал орох юм бол тэрийгэ давж чадахгүй болох ч юм уу тий. Тэгэхээр тэрийг аягүй гоё эвтэйхэн давж чадах тэр сэтгэл санаа хүч тий. Сэтгэл тэнхээгээр ерөөсөө даваа гарчих юм бол тэрийг л давчих юм бол ерөөхдөө амжилтын одоо үзүүрээс хатгнаа л гэсэн. Ер нь бол тууштай л байх. Маш их ажлыг ер нь яаж амжуулаад байна? Ер нь ажлын бүтээмжээ ерөөсөө бүтээмж өндөр байлгахын тулд Уянга ямар арга хэмжээ авч байна? За Солонгос улсад ер нь бол сурснараа одоо бүр хамгийн энгийн бүр зүйл нь юу вэ гэхээр одоо айгуу жижигхэн зүйл ийм зүгээр одоо хичээлдээ одоо оюутнууд ингээл хичээлдээ ингээл тэмдэглэл лекцээ сонсоол ингэдэг шүү дээ. Тэгэхээр би ийм жижигхэн дэвтэр дээр байнга одоо нөгөө нэг одоо тухайн тэр өдөр ямар юу ихтэй одоо даалгавраа их ч юм уу тий оюутан бахта тэгж тэмдэглэж сурж ирсэн. Бүр тэгээд Солонгос бүр дэвтэрнүүд нь хүртэл тийм айгуу гоё. Тэгэд яг тэр оюутан байх хүмүүжлээрээ ч юм уу яг дэвтэр дээр за маргааш ингэн за ийм байгаа лу. Хүн чинь яг нөгөө нэг маргааш тийг ингээд толгоондоо бодчихдаг шүү дээ. Тэгэхээр би байнга тэмдэглэдэг л дээ. Тэгээд яг цагтаа дуусгахыг хичээдэг ерөнхийдөө. Цаг бол цаг. За энэ хүртэлх хугацаанд ер нь Уянгад ямар тийм бүтлгүүтэл одоо шантармаар үе гэвэл юу тохиолдчихсан бол энэ тэр зүйлээс ер нь яаж босч ирж өөртөө ер нь ихтгэл найдварыг бий болгож ирсэн бэ? Ер нь бол байнга юм дардан шулуун байнга амжилттай байна гэж боддог шүү дээ. За сургалтын төв байгуулсан гэсэн шүү дээ. Сургалтын төв маань ямар учиртай гэхээр яг би өөрөө бас оюутан байсан Солонгост. Тэгэхээр би над чиг энэ одоо сайн одоо юу гэдэг Солонгос улсаас их зүйл сураад Монгол улстай бас хэрэгтэй мундаг тийм залуучууд болоосоо гэдэг үгнээсээ би тэр залуучуудад одоо Солонгосын одоо маш рейтинг өндөртэй сургуулиудад албан ёсны гэрээ хийгээд оюутнууд зуучилж эхэлсэн байгаа л да. Тэгээд тэр оюутнуудаа эхлээд зуучилж эхлээд дараа нь одоо ерөнхийдөө жил хагас болчихоор чинь тэр одоо оюутнуудаа ингээл бас хэцүүлдэ. Нөгөө Солонгос улс ч бас нөгөө нэг манай монголчууд бас ажил хийдэг, харлах гад идэг. Тэр тал дээр надад айгүй хэцүүсэн. Тэгээд манахаас явсан нэг оюутан маань ингээ харалчж байгаа байхгүй. Тэгэхээр надад амар тийм одоо эдийн засгийн хувьч гэсэн амар тийм хохирол очирсан л да. Энийг харлах юм бол сургуультаа хийсэн гэрээ байгаа учраас
тухайн тэр байгууллагуудад хариуцлага юм. Тийм, ер нь бол зуужсан оюутнаа ер нь байнга ер нь бол харж хандж явах хэрэгтэй. Тэгэл яг тэр оюутныг ингээд харлахад бас айгүй хэцүү байсан л та. Гэхдээ даваал гарсан. Тэгэл одоо яагаад яаж давсан бэ гэхээр тэр оюутнууд дараа нь одоо сургуулаа төгсөж ирээд надад баярлаа гэж хэлэх болов гэж би аюу нэг тийм битүүхэн нэг тийм гордлох ч юм уу. Гэхдээ одоо байнга манайхаас явсан оюутнууд маань уянга хичээ ингэж тэгжин та яста нэр ийм шүү тийм шүү гэж ингэх тутам бүр аюу гоё ингээд нэг тийм цаанаасаа нэг гоё би нэг амар гоё их хийзэж юм шиг гэж боддог. Тэр нь аюу гоё. Ер нь бол тэрийг л давс. Одоо тэрүүгээр л би тийг давсан л гэж боддог шүү дээ. Өшөө олон залуучуудад би аюу гоё одоо тэр мундаг том сургуулиуд руу би явуулмаа та нар Солонгосод очоод маш их зүйл сурна. Ганцхан тэр их сургуулиас биш зүгээр амьдралыг ойлгоно, мөнгийг ойлгоно. Тэр одоо улсын соёлыг ойлгоно. Яагаад бидрээс илүү их хөгжилтэй байгаа тийм. Тэгэхээр тэр хүмүүсээс маш их зүйл сураад ирэх юм бол манай Монгол улс бидний залуучууд одоо бидний үе чинь л Монголоо хөгжүүлнэ гэж боддог ш. Тийм болохоор тэгэл маш олон залуучуудыг сургуульд явуулна л гэж боддог ш. Одоо хүртэл явуулсаар л байгаа. Ер нь Монголд нь Arco valenoгийн хэрэглэгчид хэр вэ? Ер нь бол Arco valeno ч одоо ингээд нэг жил хагас болж лээ л да. 2 жил болох гэж байна. Тэгэхээр маш олон хэрэглэгчтэй. Тийм тэгэхээр нөгөө хэрэглэгчдэр маань үнэхээр сэтгэл хангалуун байдаг. Үнэхээр бүр ёстой нэрээ юм өмсөөгүй юм шиг л хослол өмсгөр чи хүмүүс чинь ингээл биедээ түүртэл те нэг жоохон хөдөлж чадаал ингээд тахгүйгээр яг гой биенд сууж өгдөг. Яагаад гэвэл тухайн тэр хүний яг биеийн таарсан учраас бүр ингээд үнэхээр сэтгэл хангалуун байдаг. Хослол өмсөд ингээд бие барихгүй бүр үнэхээр энгийн ангөрсөн ингээд чөлөөд хувц өмссөн тамир хувц бараг өмссөн байгаа юм. Тий, айгүй хөнгөн тий. Айгүй гоё. Тэр ер нь хоббигоороо ажил хийх яг сонирхсон одоо салбартаа ажил хийхин сайхныг хэлж ер нь одоо ажил дээр ард жаргалтай байдгүйгийн шалтгаан бол ерөөсөө энэ гэж би бодоод идэв шин. Тий, ерөөсөө яг тийм байхгүй. Ерөөсөө яг залуучууд одоо миний насан дээр байгаа залуучууд ерөөсөө л яг дуртай зүйлээрээ ямар нэгэн бизнесийг эхлүүлэх ч юм уу тий. Дуртай зүйлээрээ хийж чаддаг зүйлээрээ тэрэн дээрээ айгүй гоё бардан байж чаддаг зүйлээрээ бизнесийг эхлэх юм бол тухайн тэр залуу амжилт маш ойрхон байдаг гэж би боддог. Яг бүр хүн яг тийм л ах хэрэгтэй тий. Уянга бол одоо ингээл ажил дээр ерөөсөө бүр банк happy. Бид ч happy. Ер нь бол өглөө сэрхтэй ч жаргалтай байдаг. Тэгээд ажилдаа ирэхтэй ч жаргалтай байдаг. Бас юу гэдэг дургүй ажилдаа ирээл өглөө босхгүй бас ингээд байвал бас болохгүй. Тэр бол амжилтын айгүй том одоо юу гэдэг заг гэх юм уу. Тэгэхээр хүн яг дуртай юмдаа байж амжилт үзүүлнэ л гэсэн тод жишээ юм да. За залуу хүний хувьд үе тэнгийн залуустаа залуу үеийнхэн дөрөв хандаж юу гэж хэлмээр бодогдож явдаг болоо. За залуучуудаа болохоор би амар гоё уриалмаар байна. Ягаад гэвэл би болохоор амар маш богинохон хугацаанд амжилтын үзүүрээс хатгсан хүн баггүй. Тэгэхээр одоо юу гэдэг хүн яг өөрөөр би өмнө бас хэлсэнчлэн яг өөрийнхөө сонирхолтой өөрөө тэр ажлыг хийгээд жаргалтай байгаа. Тэр лугаа тэмүүлдэг. Тэгээд яг тэр тухайн тэр хүн одоо юунд сайн байна те юунд дуртай байна. Яг тэрүүгээрэл бид нар айгүй өөрөөр сэтгээд те залуучууд айгүй одоо хайрснаас гадуур сэтгээд шин соргог юу вэ те дэлхий одоо энэ Монгол улс чинь хөгжих маш олон салбар байгаа учраас яг бусдаас өөрөөр сэтгээд бусдаас амар өөр байгаад яг тэрүүгээрээ л амар гоё одоо юу ч эхлүүлж болно гэж би одоо залуучуудад айгүй гоё хандаж хэлмээр байна. За Уянгагийн хамгийн том мөрөөдөл өөрсдөө туйлын том зорилго мөрөөдөл юу гэдэг болов? За мөрөөдөл гэхээр одоо хүн болгоно тийм том машин одоо байшинтай болно ч гэдэг ч юм уу тийм албамшил тийм хүн болно гэж ярьдаг. Миний хувьд болохоор нэгдүгээр гэр бүлийнхэн хүмүүс маань бүгдээрээ сайхан эрүүл байх хэрэгтэй. Эрүүл байснаар бүгдээрээ хамтдаа айгуу гоё одоо хамтдаа байнга хамт байна шүү дээ. Тэгэхээр яг эрүүл дээр юу хэлэх гээд байна гэхээр эрүүл байж иж амжилт ирдэг дагаад тийм болохоор яг эрүүл байж иж ажиллана хөдөлмөрлөнө. Тэгэхээр яг хамгийн том мөрөөдөл юу гэхээр зүгээр л юунд ч хүрэхгүй зүгээр л амар гоё эрүүл амьдрах юм. Тэгэл болон амар сонирм мөрөөдөлтэй. За бидний ярилцлага энд хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр урилгын маань хүлээн авч төрлөخت маань оролцсон Уянгадаа маш их баярлалаа. За та бүхэн ч гэсэн одоо өчөөгөн ч гэсэн намайг үнэлээд тэгээ залуу үеийнхнийгээ лидерлэж явж байгаа тий. Тэгж үнэлж байгаад маш их баярлж байгаа. Тэгээд
маш их баярлалаа. Тэгээд өшөө би цаашид одоо хичээх болно. Хичээгээд бүр мундаг хүн болоо дахиад танаа нэвтрүүлэгт орно гэж бодож байна. За тэгээрээ тэгэхээр Уянгагийнхаа одоо ирээдүйн том мөрөөдөл заавс одоо өөрийн брендийг байгуулахыг ер нь бол хүсч дотроо явж байгаа. Тэгэхээр ерөөсөн Монголын одоо оёлын салбарт шинжилт хийсэн гайхалтай сайхан брендийг бий болгоорой гэж хүсэн өрөө. Хувийн амьдралд наад жаргал сайн сайхан гэгээтэй бүхнийг хүсэн өрөө. Маш их баярлалаа. Тэгээд дахиад бүр мундаг хүн болоод танаа нэвтрүүлэгт дахиж орж ирнэ. Баярлалаа. Яа. Би одоо шар. За юу гэмдэ. Амар самбарч байна. Яа, за Уянгатаа ч маш их баярлалаа хурдч оролцож аваад хурдч гэнэ. За би болж байна. Яа, оо, монголоор юу гэдэг лээ? Премьер гэж тийм шүү дээ. Солонгосоор болсон.